Anun Darius vlog. Анун ингээд дээр нөгөө нэг юу гэдэг лээ эрдатор биш юу гэдэг лээ. Тийм нөгөө нэг 0 0 олох те 0 олох тийм чадвартай ер нь ингээд Таанаас л таанаас бол хаан ч байсан юу ч байсан 0-ийн нөгөө тэмдэглэгийг боловсвол авдаг байгаа. Яг л олох шүү. Ерөөсөө 0 анан тавьж байгаа бол 0 хаана миний дээрээ гэж хайх хэрэг байхгүй. Анууныг ажилуулаад бол Монголын явсан андаа. Ай, бисэр бол бисэр бол хямд зарсан ба. Шинэ нэг Yeah. Доошо доошо. Встретим Новый год. Тэр уулыг хартаа. Тэгш. Би буруу газараа суучжээ. Энэсэн аим гоё харагдчих. Аль тал нь? Энэсэн уул харагдчих. Тэгээд тэг яах гээд байгаа юм. Хэрүүл хэрүүл яасан хэрүүл яачих сая. Та ямар хэрүүл болчих сая. Ямар ч хэрүүл болоогүй сая заа юу. Үгүй юу. Би хэрүүлж би хэрүүлж. Би ерөөсөө хэрүүлж биш. Тэгж хэрүүлчих. Утаатай нь хайрладаг ээ. Цаг утаатай шүү. Өө юм бүр утааныхын давхаргыг хар даа. Чи бас нэлийн дээвэр Харагдчих ш. таанаас таамаа. За оргилдоо ирлээ. Өө. Утаа унгаад уйлах ажилтаа болох гэж. Мань босчихоо гэж. Чи яг нөгөө нэг чи юу нөгөө нэг яг цонхоороо харж байгаа нохоо шиг л харагдана. Анда одоо чи бас л яг чиний тал руу хазаагаад хоёул унана да. Үгүй миний тал руу хазаах юм байна. Намайг хохирох гэдэг юм шиг өөрөө хамт хохирч өрнө. Бид хоёр хоол идэхээр олсон. Энэ нөгөө нэг салбидаг. Өнгөө өгсөн гэдэг нөгөө нэг тусламжийн гараас сунгаад тэгээд салбидаг аав. Өөрөө юу идэх гээд орж ирсэн байгаа юм бол. Аа дахианы мөч юм уу да. Дахианы мөч гэдэг. Энэ энэний өөр нэг салбар дээр нь аюул фейлсэн. Аюул сонио амттай юм гэсэн бит хоёр. Одоо энэ удаад хэрвээ энэ удаа фейлдэх юм бол ахиж хизээч хизээч ийшээ зөвлөхгүй. Заслан нэг иймэрхүү. Уул нөгөө янзтай энэ гэж. Үнэ. Чи яг гээд яг гээд байгаа юм. Энэ ихтэй аюул чинь байна. Бид хоёр ягаад хоол идэж байгаа гэгээч юм нээгээг болохоор. Арай их хүрэж ирсэн. Энд ирэхэд бол application татаж захиалга өгөх ёстой. App хэрэгтэй гэнэ. За энэ энэ заяа. Энэ. Харагдчих юм уу? Хүлээж аваа фокусли. Аха. Тэгээд орно. Тэгээд энэ бол QR уншуул ордог. эндээсээ ингээд тэгээд энд болохоор ийшээ орно. Тэгээд эндээсээ захиалга өгсөн болохоор ингээд харагдчих байгаа. Ингээд QR уншуулаад тэгээд орно. Тэгээд эрэхтэй нэг өөрийгөө насан турсан гэдгээ батлах нэг Хэмлэгтэй ирнэ. юу а одоо юу гэх вэ? Иргэний үнэлэх юм уу Тийм. паспорттай ирэх хэрэгтэй. Тэр нь нөгөө нэг зүгээр насан турсан гэдгийг нэг харган шиг л харуул харгалзагч иргэдтэй хэрэггүй гэн мэдэх зорилгоор хиха Төрөлшин. Чамайг арай арыг барахгүй гэж бодсон юм болоо. Тэгээд багасгах зорилго Би байна. байна 20 хэдэн байсан. За энийг иччихэд галзуу болгон дээр сууна гэдэг. Йоо, за за төсөөлсөн чинь бас аюу юу санагдчихлаа. За за хоол ирэхээр уулзцгаая. Бай. Кати ирэ. Кати. Кат. Зүг ахад нэг кат. Уучлаарай өмнө нь ингээ нөгөө хийдэг байсан болохоор мартаад идчихжээ. Ануу нэг захиа захиалсан юм аа. Би ингээд бибимбап захаас юм аа. 10-аас дүгнвэл 4. Ахаа fail члээ. Дахианы махта хэд юм? Энэ үү? Энэ яг 5. Бибимбап 4 юм уу те? За за. Ахиж орохгүй л болох шиг боллоо. Ахиж орохгүй. Аа тэгсэн дараа нь ахаа Монголын бас 3 өдөр гэж байхгүй. Тэр явда. Амар байсан. Гэтэ нэг талаараас гоё байлаа, нэг талаараа амар байлаа. Гэтэ гоё байлаа. Сайн байна уу та? Муу за за. Энэ бас Нэг хөлөг онгоцны дээрэмт юу л юм да? Далайн дээрэмчний хөлөг онгоц. За. Далайн дээрэмч Дээрэмчний завин дээр суух гэсэн чинь завин эвдэрсэн. Тэгээд жоохон савлж агаад тэгээд зогсчихлоо. Тэгээд одоо бид хоёр өөр юм дээр суух юм шиг. Тэрэг тэрний очир нь бага байвал. Дина байна. Энд би юу байна? Тийм энд ануун байна. Өөрөө жоох ингээд алхаж чи. Арай жоохон юутай наа. Очиртэй юу? Очиртай наа. Энэ тав чи юу гэж бодож байна вэ? Би бас тэгж бодож байна. Цаг хэлж байгаа. Бид хоёр энд суух гэсэн боловч очир нь үнэхээр их юм. За за харцгаая. Бид хоёр орой бүжигтэй. Орой бүжигтэй тэгээд өнөөдөр чинь өнөөдөр чинь гэсэн ганц галзуу уулан дээр суугаад ер нь бол шамбарлаа. Тэгээд тийм болохоор өнөөдөртөө хараад дараагийн удаа ахиж ирэх боломж зөндөө байгаа юм чинь дараа ирээд өөр сонссон байх гэж бодлоо. Бид хоёр ямар Киргизэд аяллаар ирсэн биш те. Сурдаг хүмүүс юм чинь Одоо те. дахиад тоглох 2 жил байна. Үнэ. Яг л хийж шүү. Дизайн юм гарсан. Сайхан. Сайн байна уу? Явцгаах уу? Явъя. Ядарсан уу? Жохон ядарлаа. Одоо сайхан сүйтэй цай уумаар л байна. Сайхан халуун сүйтэй цай дотор бэлбэгнээд байна. Киара уншуулад орцгоо. Хаалт игээч ануун дээр. Чамар хажуу хөдлөгч үү? Ийм өнгөж юу хаанаас вэ?